제가 몽골에 대해서 잘 알지는 못하지만 자연 환경이 엄청 광활하게 펼쳐져 있는 느낌이 강해서 일단 хамгийн анхны солигдоо сурахад ингээд тэр Монгол эмэгтэйгүний ингээд зурсан байгаа юмнууд нь болохоор 제가 몽골에 대해서 잘 알지는 못하지만 주변에서 듣기로 그리고 어디선가 보기로 자연 환경이 엄청 광활하게 펼쳐져 있는 느낌이 강해서 일단 배경을 약간 들판이랑 하늘을 중심으로 잡았고요. 원래 시간이 조금 더 있었으면 게르 같은 거 그렸으면 더 좋았을 것 같은데 시간을 맞추다 보니 자연 풍경을 중심으로 그리고 몽골인들의 전통 복장 같은 거 참고하고 모자랑 의상 같은 거 그렇게 생각해서 그렸어요. солонгос хүний зургийг зурхтаа анх ингээд хамгийн түрүүнд толгоонд орж ирсэн юм нь болохоор ингээд хамбуг байсан. Тэгээ хамбуг зураад ингэх юм бол илүү ингээд солонгосны онцлог нь гарах болоо гэж бодсон. 일단 제가 모자가 어떻게 생겼는지 정확하게 기억이 안 나서 좀 예쁜 모자 찾고 싶어가지고 선택을 했고 조금 몽골 사람들이 제가 생각했을 때 얼굴이 동글동글한 이미지가 있는 것 같아요. 그래서 애기들이 워낙 그 성인들보다 골격이 조금 덜 자라서 동글동글한 느낌이 있잖아요. 그래서 그거를 바탕으로 해서 성인으로 바꿔서 그리면 어떨까 하고 선택했습니다. Энэ зураг харсан шалтгаан нь болохоор шууд ингээд хувцсныхын санаа нь шууд орж ирэх байсан болохоор хувцс ямар байгаа вэ гэдэг тэрийг нь жоохон харах гээд зураг сонгосон. 동글동글한 이미지? 그 뭔가 얼굴에 각이 있거나 이런 이미지가 저한테는 잘 없어서 그래서 약간 전체적으로 윤곽을 좀 없애려고 했던 것 같아요. Юу ганц тэр царай биш тэр хажуудаа энэ байгаа тэр бүх зүйл нь ингээд ялангуяа тэр энэ дээр хувцсан дээр байгаа хээ тэгээ үсний чимэглэл энэ юмнууд нь илүү ингээд онцгой байх юм болов арай содон харагдуулах юм болов гэсэн үгнээс энэ жижиг деталууд дээр илүү анхаарсан царайнаас илүү. 원래 처음에 그려놓으셨던 거 보니까 가채가 있더라고요, 머리에. 그리고 한복을 입고 있고. 근데 또 앞머리가 보이고 뭔가 얼굴 윤곽은 조금 날카롭고 근데 한국 사람들도 뭔가 동그랗게 생겼다고 생각해요, 저는. 그래서 살짝 다듬고 제가 생각했을 때 그 앞머리가 있는 사람이 가채를 쓴 게 되게 경복궁에서 그 한복 체험하는 사람들 있잖아요. 그런 거 생각하면서 고쳤던 것 같아요. 현대인이지만 전통 의상을 입은 한국인? Зураг зурхад ингээд солиодоо зурхад ингээд амар анхных байсан болохоор айгүй сандарсан. Хамгийн анхны солигдоо зурхад ингээд Монгол эмэгтэйгүний ингээд зурсан байгаа юмнууд нь болохоор жоо хувцс нь эхлээд буруу зурагдаад эхэлсэн байсан. Тэгэхээр н одоо ингэрийн ингээд зах мах нь ингээд буруу зурагдаад эхэлсэн болохоо тэрэн лугаа ингээд зураад бас ингээд жоохон тал нут зурхаж байгаа юм болов уу гэд яг ингээд юу зурхаж байгааг нь сайн мэдэхгүй байсан ч гэсэн зургийг хараад энэ иймэрхүү зурхаж байгаа юм байна да гэж бодонгуудаа тэр нэг өнгийг нь за иймэрхүү ногоон өнгөтэй ингээд байх юм бол илүү амар болох юм болов гэд жоохон төхүүлж зурсан хэрэгтэй. Тэг ус малгайгийн зурхтай болохоор бас тиймэрхүү л яг тэр үнийг ингээд яг жоохон ингээд
Монгол хувцсыг сайн мэдэхгүй учраас яаж үүсэх ёстой, гоё чимэглэн яаж орох ирэх ёстой л гэж жоохон засах маягтай, зөв маягтай л хийцэрсэн. Тэгээд бас онцгой юм тэр нүүр зүүн их хурж чадаагүй ингээд тэр хүний ингээд зурсан онцгой зүйлийг ингээд байхгүй болгочихъя, ингээд муухай болгочихъя гэсэндээ жоохон тэр юм дээр санаа зовсон. 바꿔서 그림 그리는 게 처음이어서 어색하고 처음에 되게 당황스러웠는데 오히려 그 조금 더 해보면서 혼자서 그림을 완성하는 게 아니라서 같이 뭔가 해나가는 느낌이 들어서 재밌었어요. Амар сонирхолтой байсан. Ингээд соль зурж байгаа юм юу харсан болохоор жоохон эхлээд санаа зовж байсан чи ингээд амар сонирхолтой ингээд байсан болохоор ингээд цааштай ч гэсэн ингээд иймэрхүү юм хийж үзвэл бас ингээд амар илүү ингээд туршлагач хурдтай сайжрах юм шиг байна. Илүү ингээд амар олон төрлийг бүр хийж үзхийг хүсэж байгаа.